За сайн байцгаана уу? Миний хоолой хэрсэн сонсож байгаа гэдэг нь мэдэхгүй байна. Гэтэ би ер нь маскыг авч тавилаа. Йой. Тараа. За тэгэхээр одоо бид нар Blight Town орно. Тэгэхийн тулд эхлээ саяны харсан шиг юу Firelink Steps руу гүгээ Depths-ээс Blight Town орох байгаа. Бас Blight Town руу ордог өөр арга байгаа. Гэхдээ тэр аргаар нь орохын тулд та нарт Master Key хэрэгтэй. Би тэгээ Master Key-г аваагүй. За. Та. Эдрээс нэр Green Titanite нэлээ хүнд юм биш. Би өмнөх анхныхаа тоглолтын дээр тэр ихэд фармдад авсан байгаа. Тэгэхээр Blight-ийн хүндэлт энэ доош яваад саяны bonfires ийшээ доош өгөөд. Эндээс гоё юм байна уу? Crystal. Энэ яа Crystal item зурдаг үлээ нэрээ. Weird. Large arrow. Blight Town сумч нэг хэрэг болохгүй л дээ. Гэхдээ би зүгээр ер нь сум юм таарлаж маарлтаар авчтай юм. Ба. Энэ ер нь Dark Souls-ын түүхийнхэн талаар нэлийн чухал мэдээлэл олж авсан байгаа. Тэрний ясан гэхлээр Gwyn юу галын үе, галын 90 үе, харанхуй 90 үе гэх 2 90 үе байгаа да. Тэрнийх нь тэгээд бид нар дуусгаараа Gwyn-ийг алсныхаа дараа галын 90 үеийг үргэлжлүүлэх үү эсвэл зогсоогоод харанхуй 90 үеийг эхлүүлэх үү гэд сонголттой тулгардаг ахгүй. Гэхдээ ихэнх хүмүүс сонголтоо аваач мэддэггүй. Угаасаа галын 90 үеийг өргөжлүүлэх ёстой байна гэж бодчихдаг л доо. Тийш миний өсөрчлөх юм. А болж ш. Хээ ямар хэмтэй юм. Тэр ч асуудал болох юм дээ. 3 5 мал зөгч штэ тэр. Тэгээд тэр яг гүнийг алсны дараа урд нь шууд хордуулагдчихлаа шүү дээ. Fuck. Сэний амтд нэрээ зохиолохоор хордуулагддээ шүү. Сонирхолтой байгаарай. Чачгүй. Lighto. Iaito. Энд чи бас нэг сэн нинжа минжа нарт холбоотой. Нэг нинжа л энэ чи хурж ирээл хүссэн байгаа юм да. За чаана. Ганцхан purple monster movie. Ямар тэнийг юм. Арилсангүй ш. Йоо нэр цагаан улаан мосоор нэмжилдэг лөө. Fuck. За газ хөхөөс өмнө тэгвэл хамаг юм цуглуулъя да. Bonfire энэ ш. Би товчлоод айгүй ойрхон bonfire дээр хүйдэрчихлээ. За яах вэ? За би энэ хамгийн Knighthood-ийн л эхлээд очиод тэгээд дараа нь ич явмаар ах юм да. Хараадах юм. Нэг хүн миний араас сурчаад өгч явах шиг байна. Галын 90 үеийн яг ямар учиртай ингээд тэгсэн чинь галын 90 үе болонгууд тэр галын 90 үеийн одоо үргэлжлүүлээд байхын тулд хүмүүсийг хүн чанараар галаа хооллох хэрэгтэй байдаг. Таатай сонсогдохгүй байгааз. Тэгээд хийн тулд юу яадаг гэсэн Gwyn бахан үл хөгчдийг цуглуулад хороод fuck. Бид нар нэрээ гал малаар яаж магадгүй шүү. Төрөж магадгүй шүү. Хараад идэж. Тэр урд байгаа нэг гачин чантаклтай амт нэг нум сумар буудаад олчихволтой. Oh fuck. Ер нь Firemancer-ийн өөрхөн хувцас энэ үед хамгийн тохиромжтой хувцас таалаа шүү. Яг бол энэ чи хордуулдаг, мордуулдаг юм зөндөө байгаа. Баа. Тэдрээс нь Одоо бол яг тэрийг бол имчилдэг одоо юу алан хүн бол алга. Юунаа сайжруулчихдаг байж. За тэгэхээр эндээс ийшээ яваад тэр цаанаас хажуунаас ч нэг юмтай юу хордуулдаг юм хараад буудаад байгаа шүү. Тэрнээс боломжтой. Байн байн хөдөлгөөнтэй хахад гайгүй дээ. Юу. Эднээс юу өсөрч ирээд барьж авдаг атактай шүү. Тэрнээс нь боломжлоорой. Эхлийнхээ өмнө эхлэх галзуурж байгаа юм шиг ойрлоо тархираа тэгээд өсөрч ирдэг тийм болохоор тэр нь бол бэлтгэл бол бүрэн боломжтой. За тэгэхээр энэ шатаар доошоо буугаад амтан байвал бүх амтныг олоод тэр урд байгаа тентаклтай амтныг нүүр сумархаар уж алгаад энэ хавар шатаар дээшээ гардаг юм ба. А энэ ш. Oh fuck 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 fuck. Fuck you. Лөрөт. О, энэ урд юм байна шүү. За тэгэхээр ийшээ яваад саний ямар саний шатаар доошо буугаад ийшээ яваад Eagle Shield гэдэг нэг дажиг бомба байгаа. За энэ яг санийхаа хөдөлгөөнийг хийхээр урж хүч ирээд барьж авдаг шүү. Тэр барьж авдаг атакаас нь харахад хэцүү амьд үлтгэж хэцүү. Тийм болохоор хол байсан дээ. Чи эсийн будаадсан багийн хаа. Бидэрт ямар дургу гэж юу яг унлаа. Remove. Ah, purple moss clump. За бат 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 this чи. That this what to do. Short bow, large arrow. Ah, fuck this shit. Зүр гүйж голоор төлж аллаа. Йоо ёо. Тэр дор айтем байна те. Онцгой юм шиг байна. Өө нин чи саний амтан зогсож идэв. Гэтэ сайн намайг дагаад хүрээд ирчихлээ. Тэрүүгээр доошоо яваад юу яхаа. Dragon юу лээд нэг газар байд юм. Тийшээ өгдөг хаа. Хоёр дахь орж ирдэг хаалга. Энэ нөгөө нэг манай гүрэн дээр хахад нааш юм хөвшлээдсэн. Баг юм байна. Би хаашаа явж байгаагаа мэдэхгүй байна. Гэтэ яваал. Ер нь бол яг хаашаа яваад айгүй товч замаар туршлаад гэс яваад босс руу очих бүрэн боломжтой. Гэтэ би жоохон цагаа авмаар. Аа энэ манай багийн манай найз юм байна. Энэ хэрэггүй чинь нэлийн хөвчлээ тийм. Үчи. Pyromancy, power within. Power within яадаг вүлээ? За юм шатгаа. Чи юм уушаа сууж хахад айтайхан газар биш юм шиг санагдчих. Pyromancy гэх юм. Хүчтэй болгодог гэхдээ амийн хасдаг гинэ. Кармина гэдэг нэртэй гал ашиглагчийн шийдвэр гэж. Би энэ хамын айтмуудыг авчаал цаашаа явмаар юм да. Цаана цаашаа хэтэрхий хийх юм бол гिчин нохоо шиг энэ амт чинь байдаг шүү. Тэгэд энэ хоёртой зэрэг тулна гэдэг бол үнэхээр хэцүү л дээ. Хүч. Тэгээ би тийш явмааргүй байгаа учраас одоохондоо ишвэл би энэ дээд хэсэг нь эхлээд хүлээнэ чи дууг нь Lag Pyromancer эдрийн юм мунаад идэм юм аа. Гарч ирээд юм. Энэ хараа цаана ордон ордны юм байгаа харагдаж байна уу? Бүүн ингээ өнгөц харахаар ингээл бахан тавцсан мусан байд юм шиг юм. Ингээд энэ ахлаа бахан ордон ордны юм том том барилгууд. Тэгэл энэ талаар яг битүү газар юм шиг харагдаж байна. Яг дээш харангуут тэнгэр харагдчихэдэг. Дээшгээ зодгоо амар сонь. Ер нь бол манай мод байгаа шүү дээ, одоо энэ Лордроныгийн газар чинь нэг том мод байгаа шүү дээ. Тэгээд энэ том модны яг голынх нь хэсэг гэж ойлгочихдог болно дөө. Яг голынх нь одоо юу гэдэг лээ, тэр модны яг голынх нь юм гэж. Одоо хэрэм юм нөхлээд үр болгоо ичдэг. Зүг ирж нүрэ гэж. Яг тэр голынх нь хэсэг бол ер нь энэ Blight энэ тэр тэр шатдаг шээ. Аа, гин шатдаг юм. Бас нэг ninja item аа. Тэр бас гайгүй байна. Нэлээх damage аваад юм гэж үзсэн чи. Тэр item биш. Энэ нөө манай ninja item. Энэ ninja item бас гэж болтой. Юу л юм. Энэ талд юм шиг. Араас үсрээ төрөөд ирээч. Чаддсан бол. Дэмэрс жоох гэж. Я, алдар. Йоо, япэр тавч. За. Доош буугаад Pyromancer item аваад. А биш, Pyromancer item биш. Тэр чинь хаана гэдэг лээ. Би тэрийг л би санаа гарч байгаа. Fucking. So for proud night. За, би бүр тэр дээш нөгөө тал руу тэр нэг гачин гэрэлтэй байгаа юм л очимаар юм да. Энүүгээр энэ хавьяал нэг тийш юм. Тийм даа юм нэг. Аа. Previous computer. Лоо. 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 За. Oh fuck. Юу юу. Doesn't this have to do? Тэр дорын орж ихтэй өсөрчих юм бол хүчих юм шиг харагдаж байна. Энэ л тэр боллоо. Манай биш шүү дээ. Аа, fuck. Би жоохон туурчих шиг боллоо. Fucking best. За би энэ хэсгээр алгасч учраас жоохон буцаж очоод. Аа ёо би бүр гайхаад байсан, нэг өөр газар bonfire байдаг гэдэг гайхаад байсан. Би Dark Souls 2-тай андуурсан биш бүр. Dark Souls 2 нэг гачин юм шидэд куклд байдаг да. Тэдрийг санаж Dark Souls 2-тай андуураад байгаа гэдэг биш. Йоо, бүр гайхаад байсан. Юу лээ гэж бодсон чинь. Тийм ш. This fucking memory. Аа тийм за. Юу ярьж өгдөө? Галын үеийн яд юм бэ гэхлээр хүмүүсийн хүн чанараар хоолж газар төд галыг хоолж иж ажилладаг. Тэгэхгүй бол галын үе унтарчих гад байдаг. Тэгээ тэр нь бас галын үеийн нэг сул тал ахгүй юу? Юу юм? За яг марц. Тэгээд юу тэгээд ер нь бол яг үе үе одоо яг байглаараа яг яатсан байх хэвээр ингээд тэгэхээр эхлээ галын ирчээ тэгээд дараа нь араас нь харанхуй юу ирэх хэвээр. Тэгсэн чи гүн болохоор үгүй би харанхуйг ирүүлэхгүй мариалахгүй гэх. Эсэргүүцээ байглаараа байх хэвээр юм эсэргүүцээ тэгээд тэгэхэд бол юу баахан үл өгчтийг бүгдийг хорж мөрөөд бид нар хорьсон тийм шалтгаантай биш. Үл хөгчтийг ашиглаж баахан хүн чанар тэдрээр цуглуулчаад тэдрээсээ хүн чанарыг нь хулгайлж аваад тэгж өөрийнхөө юг хоолдог байсан заяа амар хэцүү. Тэгээд нөгөө нэг юу сүм юм лам амнар байна шүү дээ. Тэд нар нь ямар учиртай байсан ингээд тэгэхээр ерөөсөө л яадаг учиртай. Одоо The Way of the White гэх нэг тийм сүмийн ламдрын тийм одоо холбоо гэх юм уу тийм байдаг хгүй юу. Тэгээд тэр нь тэд нар яадаг гэхэлэр одоо манай ямар нэгэн лам эсвэл cleric Янда undead болно шүү дээ. Undead болонгууд нь яадаг ахгүй юу? Явж хүм тэр нь одоо тэр одоо бурхны хийснээр бол тэгж одоо undead үл өгч авсан хүн өөрийнхөө одоо нэрийг буцааж цагаатгаж авахын тулд холын газар руу очиод одоо humanity хүн чанар түүж аваад төдөг галуудыг хооллох хооллож иж одоо өөрийгөө өөрийнхөө одоо хүн чанарыг одоо эргүүлж авах гэх юм одоо өөрийгөө redeem хийнэ гэдэг байхгүй юу? Тэр нь болохоор ерөнхийдөө бол өөрийгөө одоо уучлалаа олж авна л гэсэн бараг утгатай. Тэгээд энэ нь ямар ч үстэй юм гэхэлэр энэ бол ерөөсө бурхан уучлал муучлалтай олж авахтай ямар ч холбоотой зүйл биш. Ерөөсөө л гүн ерөөсөө бүр тэр одоо сүмийнхний сүсэг бишрлийг ашиглаад өөрийнхөө галыг л одоо тижээж галынхаа 90 үеийг одоо цаашлуулах зорилготой тийм санаатай юм л ахгүй юу? Тэгээд гүн яагаад үл хөгчдөг хордог байсан юм бэ гэхлээр яатсан байхгүй юу? Үл хөгч сонгогдсон үл хөгч нөгөө нэг Лорд Рану анд Лорд Ран руу хурж ирээд галын үеийг эхлүүлнэ ч лүү дээ. Биш хурж ирээд харанхуй үеийг эхлүүлнэ гэд тийм одоо юу гарцсан ахгүй юу хэллэг. Хэллэг гин одоо тийм мэрэг биш ш. Ирээдүйн бас одоо prophecy гарцсан. Тэгсэн чи гүн болохоор ямар нэгэн одоо үл хөгчээр өөрийнхөө галын үеийг зогсоолгохгүй гэж гээд бүх одоо үл хөгчдөг хориодсон байхгүй өвчин гэж нэрлэнгүүтээ тэднийх нь яг үүндээ ямар ч учиртайсэн гэхлээр одоо харанхуй үе эрэнгүүт одоо бурхад мурхад их амьд зүйлсүүд бүгдээрээ одоо алга болно. Замхраад алга болно. Гэхдээ үл өгч замхарч алжлахгүй яа. Тэгвэл Dark Sign харанхуй тэмдэг гэд тийм тэмдэгтэй. Учираас тэгж алга болж яаж замхарч болохгүй яа. Тэгвэл угаасаа юм биш шинээр төрөөлөх юм чи. Тэр нь болохоор ерөөсө Dark Sign цаанаасаа байглаасаа өгж байгаа одоо бэлэг гэх юм уу төрлийн. Одоо харанхуй үед амьдрах одоо тийм боломжийг өгдөг тийм бэлэг шиг юм тийм. Тэрийг л манаагүй яачаад тач пинчс хийж байждаг юм. Тэгэхээр одоо ер нь бол энэ Dark Souls байгаа хамаг асуудал ерөөсөө Gwyn-ийн өөрийнх нь хуваачсан шунхаа зангаас нь л болж үүссэн асуудал байгаа байхгүй. Тэгээд хүмүүс талаар тоглогчдод талаар юу одоо яаж махан зүг гэдэг байгаа шүү дээ. Аа ийш явна шүү дээ. Битсэн шүү дээ. Хүч илүү. Тэгээд бид нар талтай тэгж лээд байгаа байхгүй. Харанхуй үеийг үргэлжлүүлчих юм бол ямар ч асуудал бараг байхгүй болно болно гэдэг. Худлаа янз бүрийн гаж гаж юм яриад. Тэр мөлөр бүхлээрээ худлаа. Тэгээд юу Solaire Gwyn-ий хоёр хүү шүү дээ. Хүүхэд хүү гэнэ хүүхэд. Solaire, тэгээд Gwynevere хоёр хоёлаа Gwyn-ийг эсэргүүцчихсэн. Тэгээ бас Gwyn-ий өөрийнх нь сайн найз одоо Havel бас Gwyn-ийг сүлдээ эсэргүүцэж эхэлсэн. Яагаад гэвэл эн чинь буруу энэ төр гэдэг. Одоо хүмүүсүүд өгтлүүдийг одоо өгтлүүдэд өгсөн бэлгийг нь хараал өвчин гэж одоо нэрлээд тэднийг нь хориод цүн одоо өөрийнхөө нөгөө нэг галын үеийг их урт хэсгийн тулд тэгж хүмүүсүүдийг хорж мороод энэ ч одоо буруу байна гэдэг. Ингээд тэгээд хорж морсон байгаа. Gwyn минь бол